Хань үрсээс нь хүний хайлан хүний дээд эрхэмсэг бахархал нандигнал ганц хөтэй гэсэн гэр бүлийн хүндэтгэлийг эгээлэг сайхан хань гэргэлэг сайхан ээжийн шүтээнд нь уламжлахаар дахин залгаж байгаа. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаа сэргэм хамаг амьдралын минь бахархал болсон хань ганц өгтэй гэсэн хүндэтгэлийг нь зориулах. Хань шарав замц охин намуундар алдан цэцэг алдан туяа хүслэм бэлгүүн эрхэм эрхэс нараас нь гэсэн хүндэтгэлийг нэг зориулахаар дахин залгаж байгаа. Өргөн хүү бэлгүүн зээ эрхэм эрхэс нараас. Таны залгасан хэрэглэгч хариу. Байна уу? За, сайн байна уу? Энэ сайхан үдшийн мэндийг хүргэе. Аа, сайн байна уу? За, сайн ганц хүүх мөн үү? Тийм байна. За, танд өнөөдрийн онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүнзээг олон мэндэлсэн хүндэтээ сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс төгөдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Аа, за, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь өнөөдрийн энэ онцгой өдөр танд зориулсан баярын бэлэг мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд минь байна уу? Манай хүн авах гэж байна. За, тэгэлгүй яах вэ? Насны эрхэмлэл, нартын нандигнал минь ээ. Энэ л ертөнцид ирсэн энгийн нандин эрхэмлэл минь. Чи миний тэнгэрийн элч, чимээгүй ирсэн дурлалын элч. Тийм ээ, хайр минь чи миний зүрхэнд тэмүүлэн асах зүрхний эзэн. Хан хорвоод биенээ олсон сэтгэлд минь хатан байх заяатай бэр цэцэг. Гэр дүүрэн нэмцгэлсэн гэргий заяат айлын эхнэр галыг минь бадраах гэргий ган тулганы минь эзэн гаргасан үрсийнхээ ижи ган бат сэтгэл итгэлийн минь эзэн насаараа хайрлах зүрхний эзэн намайг их сэтгэлийн эзэн чамдаа нартад ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Чи минь миний амьдралын бахархал юм шүү. Уурлаж гомдоож байсан бол уучлж өршөө. Чамдаа дэндүү ихээр хайртай юм шүү миний амьдралын бахархал минь гэж. Мөн эрхэмсэг энхэн амьдралыг амтлах боломжийг бидэнд олгосон тоомгүй хүнтэн ээждээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Эртний сайхан ерөөлөөр бид таныхаа энхэр үрвэлж заяасан байна ээж. Уургаан шимэлж өсгсөн таныгаан бид ухаанаа шахаж жаргая да ээж. Хорвоо ямар багтахгүй гэх биш дээ. Хосгүй бурхан ичимэн та урд наслаарай. Дэлхий ямар даахгүй гэх биш дээ. Дэндүү буян та ичимэн та урт удаан жаргаарай. Ээжигээ уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Мөн ханыгаа уурлуулж гомдоож байсан бол уучлаарай гэж хамгаас хайртай хань шарав жамц охин намуун дар алдан цэцэг алтан туяа хүстэн нараас нь болон хүргэн хүү бэлгүүн зээ эрхэм эрхэс нараас нь төрсөн өдрийн баярын мэнд хайртай шүү гэсэн бэлгийг зориулжээ. Өө, ямар хөөрхөн юм бэ? Баярлалаа. За, тэгээд биднийхээ бахархал энэ хорвоогийн хамгийн сайхан хань хамгийн сайн ээж бол чи минь юм шүү ханиа гэд ханиас нь мөн энэ хорвоогийн хамгийн мундаг ээждээ бүх зүйд баярлалаа ээжээ гэд үрсээс нь танд энд хүндэтгэлийг зориулж байна. Тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай ханьдаа хөөрхөн энхрийнхэн үргэлжлэл үрсдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчид сонсъё. За, ханьдаа хайртай шүү. Хүүхдүүддээ болон зээ хүргэндээ бүгдээрэнд нь үнэхээр хайртай шүү. Баярлалаа гэж. За, тэгэлгүй яах вэ? Ингээд гудамжаар бас угаасаа юу орж ирэхгүй байна. За, тэгэлгүй яах вэ? Мэдээж хань болон үрс нь ханых нь ээжийнх нь сэтгэлийн хайрын нандин үгс дотроо бол ёстой багтаж ядан байгааг мэдээж ойлгож байгаа. Тэгээд танд минь ханиас нь хайртай бүхнээс нь нэгэн сайхан дуун цацлаар бэлэг барин зориулж байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой та. За. Нүдэрэн учирсан хань минь нуган өрс төрүүлсэн хайр минь нух шаврыг хамтдаа туулах нэнжин сэтгэлд нандин минь хосорон туулдаг орчлонгийн хоёр дахь дугуй болж эргэх хүч хорвоогийн алаг өдрүүдийг жаргалаар дүүргэх элч андуу эндүү бодлын минь асуултын хариулт хань минь архуу залуу насны минь даруулга болсон эзэгтэй аав гэх хүндтэй нэрийг хайрлсан амьдралын хамгийн том бэлэг чамдаа гэр бүл нь. дэндүү хайртай шүү. Ханиа бас ээждээ үрсээс. Эх дэлхийг бөөн дугаар хоёр аасан. Ичин хайрын үргэлжлэл энхрийнхэн энэ насны минь хайрын цэцэрлэг, энэрэл хайрын шүтэн үзэсгэлэнт үсгүй миний л гэргий. Энэ л хүний ертөнцийг хайраар гэрэлтүүлсэн, эргэх орчлон хорвоог инээмсэглэлээр гоёлсон, хүмүүний сэтгэл зүрхийг хайр энэрлээр чимсэн хатан гоо марлын удам Монгол бүсгүй миний л гэргий. Уулын энгэрт ургасан үзэмж гоо цэцэг юм, урхин салхиар хөглөгдсөн уянгалаг аялгау юм, үүрийн гялаан шиг гялалзсан үзэсгэлэн төгөлдөр юм, өнөөгчлөн нойрс хүрсий минь бүү чи бурхан шүншигтэй Монгол бүсгүй миний л гэргий. Бүх зүйлд баярлалаа. Ханиа дэндүү ихээр хайртай шүү. Дэлгэрсэн цэцэг шиг дэлбэн эрхэмлэх энхрийнхэн цэцэг минь энэ л насны ганцхан хань чамдаа дэндүү хайртай төрсөн өдрийн баярын мэнд Ханиа гэр бүлээс нь зориуллаа. За танд болон таны гэр бүл амьдрал хайртай бүхэнд гэгээн дан загварчлангийн тэгш дэлгэр жаргал бүхнийг дээдлэн эрхэмлэн хүндэтгэн хүсье. Дандаа харцандаан гэрэл цацруулан инээмсэглэн бичээж яваарай. Танд аз жаргал хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. Баярлалаа. Баяртай. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн барьсан хангар бахархал ханьдан хайртай үргэлжлэл үрсдэн ханцагар орчлонгийн хамгийн тэгш дүүрэн жаргал бүхнийг ерөөн хүсье.